Улсын их хурлын дарга Амар Баясгаланг үүрэг ажлаас нь чөлөөллөө. Сайн байцгаана өрхөм үзэгчдээ ICE Global мэдээний хөтөлбөр эхлээд бэлэн боллоо. Студид хөтлөгч Мөнх Баяр ажиллаж байна. Эмч эмнэлгийн ажилтнуудын суулт төв талбайд өргөжлөж байна. Хагас гогсон шахмал түлшийг хэрэглэж байгаа айл өрхөд ам сайтай байна. Орос Монголын найрамдлын 65 дахь өдрөө нээлттэй хийлээ. Эмч эмнэлгийн ажилтнууд шудраг хөдөлмөрийн үнэлэмжийн төлөө 2026 оны төсвийг эргүүлэн татахыг шаардаж суулт зарлаж байгааг мэдгдсэн. Тэгвэл тэдний хийж байгаа суулт төв талбайд 2 дахь өдрөө үргэлжиж байна. Одоогийн байдлаар уг суултад оролцсны тоо нэмэгдэж, нийслэлийн төдийгүй хөдөө орон нутгийг иргэдж тэдний тэмцлийг дэмжиж байгааг илэрхийлсэн байна. Эмч эмнэлгийн ажилтнуудын үндсэн цалин 1.2-аас 1.5 сая төгрөг байна. Засгийн газрын ээлжид хурлаар үндсэн цалин 15%-аар нэмэх санал гаргасан ч үүнийг салбарын ажилчид хүлээн зөвшөөрөхгүй байна. Эмч эмнэлгийн ажилтнууд үндсэн цалингаас гадна илүү цаг ээлжийн нэмэгдэл зэрэг үнэлгээний системтэй боловч тэдний авч байгаа цалин амьдралд нь хүрэхгүй байгаа нь өнөөдрийн жагсаалд хүрэх шалтгаан болсон гэдгийг хэлж байна. Цалин амьдралд нь хүрэхгүй, тодорхой мэргэжил шаардахгүй хүмүүсийн цалин 3 сая 500 байхад нарийн мэргэжил эзэмшсэн хүний амнаас эрүүл мэндийн төлөө ажилладаг эмч ажилтнуудын цалин 2 сая хүрэхгүй байна гэдэг бол гутамжиг үсттэй энэ дэлхийн гутамжиг болчиход байна шүү. Эмч эмнэлгийн ажилтнууд өөрсдийн цалин 3.5 сая төгрөг болгохыг шаардж байна. Тэдний хувьд одоогоор ажил тайл зарлаагүй байгаа ч эх 7 хоногоос суултаа үргэлжлүүлнэ гэдгийг хэлж байна. Хэрвээ тавьж байгаа шаардлагыг хүлээж авахгүй бол ажил хаялт зарлана гэдгээ мэдэгдэж байна. Бидний засгийн газраас одоо мөнгө өгөөч гэж гуйгааг байхгүй юу? Зүгээр үнэт цалиныг нэмээд өгөөч л гэж тийм. Одоо тийм тавьсан. Тэгэхэд одоо ингээл өнөөдөр одоо би жишээ нь гэхэд ээлжинд хоноод нойргүй хоноод ингээд буусан. Тэгээ одоо энд ингээд суучлаа байгаа. Бид эрүүл мэндийн салбарын 21 онд бас энд жагсаж байсан 7 сард. Тэгэхэд одоо ч 25 он гэхэд цалин мөнгө нэрөөсөө нэмэгдэж шалаагүй. Өргөн хэрэглэнэ бараа бол хэд их нэмэгдсэн. Эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа эмч ажилчдад болон бусад мэргэжлүүдийн цалин хөлсийг хангамжийг тийм ээ нэмж өгөөч. Хүний нөөцийн дутагдaltaй байдлыг шийдэж өгөхөд анхаараач гэдэг ингээд олон шаардлага зөвлөмжүүдийг буюу хүргүүлсэн. Эмч нарын хэлж байгаагаар өнөөдөр зарим эмнэлгүүд бараг тэг зогсолт хийхэд хүрээд байна. Үүнээс гадна 1.5-аас 1.7 тэрбум төгрөгийн өртөө эмнэлгүүд олон байгааг хэлж байна. Мөн эмнэлгийн тусламж үзүүлэх гэхэд эмнэлгийн хэрэгсэл хомсдолтой хариуцлагын байлж олдохгүй байгаа нь эрүүл мэндийн салбар хэс зэрэг дараачсан болохыг харуулж байна. Эрхэм үзэгчдээ та бүхэнд цоо хормын мэдээг хүргье. Улсын их хурлын чуулганаар ерөнхий сайд зандан шатрыг огцрууллаа. Тодорхойлбол ерөнхий сайдыг огцруулахыг дэмжээгүй төрийн байгуулалтын байнгын хорооны саналыг дэмжиж гэсэн томьёоллоор санал хураахад гишүүдийн олонх нь татгалзжээ. Тодорхойлбол санал хураалтад 111 гишүүн оролцсноос 71 буюу 64% нь эсрэг санал өгчээ. Ингэснээр ерөнхий сайд зандан шатар огцорч дараагийн ерөнхий сайд томилогдох хүртэл ерөнхий сайдын бүрэн эрхийг хэрэгжүүлэхээр боллоо. Хэрэг даваа гаргаас скутер мафиад захилгааны дугуйг замын хөдөлгөөнд оруулахгүй гэж нийслэлийн автоеврийн хэрэгслийн бүртгэл хяналтын төвөөс мэдээллээ. Ингэснээр аж ахуй нэгжүүд түрээсийн 2 дугуйд хэрэгслийг гудамж талбайгаас татан авах шаардлагатай болж байна. Үүнд тээврийн цагдаагийн газар болон камераар хяналт тавих юм байна. Хүүтний улиралд буюу 10 дугаар сарын 1-ээс дараа оны 4 дугаар сарын 1 хүртэл 2 дугуйд хэрэгслээр замын хөдөлгөөнд оролцохыг хориглодог байна. Хүн ам орон сууцны завсрын тодлого эхэллээ. Тодорхойлбол бүртгэлд суурилсан аргаар буюу иргэдийн төрд байгаа мэдээллийг ашиглан зохион байгуулж байна. Тодорхойлбол төрийн 15 байгууллагын суурь болон төрөлжсөн мэдээллийн санг ашиглан хүн амын шинжилт хөдөлгөөн, хөдөлмөр эрхлэлт, боловсрол, орон сууцны төрөл, нөхцөл зэргийг тодорхойлж гаргана. Гэхдээ мэдээллийг тодруулах шаардлагатай иргэдтэй үндэсний статистикийн хороо энэ сарын 15-наас 2 сарын хугацаанд уцаар холбогдож мэдээллийг шинжлэх ажлыг зохион байгуулах юм.
Монгол Улсын их сургуулийн шинжлэх ухааны технологийн Улаанбаатар парк албан ёсоор нээлттэй хэллээ. Тус парк 2023 онд байгуулагдсан ч нийтэд зарлаагүй ээжээ. Харин одоо их сургуулиас хийсэн судалгаа шинжилгээг эдийн засгийн эргэлтэд оруулах, судлаачдын бүтээлийг үйлдвэрлэгч нартай холбоход гол гүүрэн болж ажиллахаар албан ёсоор нээж байна. Өдгөө Монгол Улсын их сургууль зохиогчийн эрхээр баталгаажсан 130 гаруй бүтээл байна. Мөн 7 гарааны компани ажиллаж байгаа. Түүнчлэн нүүдэлчдийн археологийн хүрээлэн тус парк дээр үйл ажиллагаагаа явуулж байна. Энэ оны 2 дугаар ээлжийн цэрэг татлага эхэллээ. Цэрэг татлагад хамрагдаж байгаа эргээд иргэний үнэмлэх, цэргийн өргөтний үнэмлэх 2% цэж зураг, мэрэгжил эзэмшсэн бол мэрэгжлийн үнэмлэхээ авчрах шаардлагатай. Мөн энэ удаагийн цэрэг татлагаас эхлэн мэрэгжилтэй цэрэг хөтөлбөр хэрэгжиж эхэлнэ. Алба хагас хугацаанд хүсвэл барилгын засалч, сантехникч, цахилгаанчин зэрэг тухайн орон нутагт эрэлт хэрэгцээтэй мэрэгчлэр суралцах боломжтой байна. Брэдэд сурагчид зориулсан түүхийн шинэ ном гарчээ. Тодорхойлбол Брэдийн тэргүүний дэргэдэх боловсролын зөвлөлдөр 5-аас 7 дугаар ангийн сурагчид зориулсан орон нутгийн түүхийг багтаасан өвөрмөц сургалт арга зүйн хөтөлбөрийг танилцуулж хэлэлцсэн байна. Улмаар Брэд улс бидний нутгийн түүх номыг сурах бичгийн жагсаалтад албан ёсоор бүртгэн авчээ. Түүхийн шинэ номд эртнээс орчин үе хүртэлх Брэдуудтай холбоотой түүхийн бүх үеийг багтаасан бөгөөд багш нар зориулсан тусгай гарын авлага болон захим хувилбарч багтжээ. Сурагчид интерактив даалгавар гүйцэтгэж лавлах материалаас бүс нутгийнхаа талаар дэлгэрүүлж мэдэх боломжтой. Тус сурах бичгийг зөвхөн Брэдэд л ашиглах юм байна. Нийслэлд 10 дугаар сарын 9-ний өдрөөс Хагас Коксон шахмал түвшийг борлуулж эхэлсэн. Өнөөдрийн байдлаар нийслэлийн 7 дүргийн гэрээт борлуулалтын 395 цэгээр Мидлэн шахмал түвшийн болон Хагас Коксон шахмал түвшийг борлуулж байна. Хагас Коксон шахмал түвшийг 25 кг-аар савлсан бөгөөд нэг шудааг 5,000 төгрөгөөр борлуулж байна. Хэрэглэгчдийн зүгээс энэхүү түвшийг хотуул аппликейшн болон сайн карт иргэний өмнөхний QR кодыг уншуулан худалдан авч байна. Энэ жил агаарын бохирдол багтаа эрсдэлгүй өвлжөхөр уг түлшийг хятадаас импортоор оруулж иржээ. Өмнөх жилүүдэд нийслэл Улаанбаатар хот 500,000 орчим тонн нүрсээр өвлждөг байсан бол энэ жил 350,000 орчим тонн түлшээр өвлжих тооцоо гарсан байна. Шинэ түлшийг хэрэглэснээр өмнө нь 2 шуудаа нүрс хэрэглэдэг байсан хугацаанд 1 шуудаа хэрэглэх бөгөөд ингэснээр айл өрхүүд зарлаа хэмнэх боломжтой юм. За энэ жил бол нийслэлийн гэр хорооллын иргэдийн хэрэгцээнд энэ Хагас Коксон нүрсийг нэвтрүүлж байна. Ерөнхийдөө иргэдийн төлж байгаа байдал яг амьдралаас харахад бол энэ Хагас Коксон нүрс нь бол одоо хуучин шахмал түвш гэж нэрлэгдэх түвшнээс бол хэд хэдэн зүйлээр бол давуу талтай гэж миний хувьд бол ажиглаж байгаа. Энэхүү түлшийг хэрэглэж эхэлсэн айл өрхүүд уг түлшний талаар ихээхэн амсаатай байгаа талаараа хэлж байна. Тэд Хагас Коксон түлш нь утаа гарах нь бага, мөн өдөрт 2 удаа түлхэхэд дулаанаа барьдаг гэж өгүүлж байна. Энэ давуу тал нь юу юм гэх юм бол одоо нөгөө элчин өөр утаа гарах нь бага, дулаанаа сайн барьдаг давуу талтай байна. Одоогийн байдлаар энэ ажлын хүрээнд 23 агуулгад Хагас Коксон шахмал түлш сайжруулсан түлшний 35,000 тонн нөөцийг бүрдүүлээд байна. Энэ жилийн хувьд нийслэлийн иргэд түүхийн нүрс түлхэхгүй бөгөөд ингэснээр Улаанбаатар хотын агаарын бохирдол 8-10% буурна гэж тооцож байна. За ер нь бол одоогийн байдлаар бол бүх айлууд бол хэвийн сайхан дулаахан одоо гомдол санал бол байхгүй байна манай оронд. Жанчуудаарч Баттарж Евгений Павлов Ice Global. Орос Монголын найрамдлын 65 дахь өдөр нээлттэй хийлээ. Тус баярын арга хэмжээ Улаанбаатар дахь Оросын шинжлэх ухааны соёлын төвд Оросын боловсролын сонголт 2025 үзэсгэлэнгээр эхэллээ. Энэ жил Оросын албаны улсын Москва, Санкт-Петербург, Екатеринбург, Ирхүү, Улаут, Якутск болон бусад хотын 25 дээд боловсролын байгууллага өөрсдийн үзэсгэлэнгээ толиуллаа. Энэ талаарх манай сурвалжлыг үзнэ. Оросын шинжлэх ухааны соёлын төв хөл хөдөлгөөн ихтэй байна. Энд ирээдүйн ерөнхий боловсролын сургуулийн төгсөгчид эцэг эхтэйгээ цугларчээ. Тэд ирээдүйдээ хэн болох хаан суралцахаас сонгож байна. Оросын засгийн газар жил бүр монголчуудын боловсролд зориулж 620 сургалтын төсөв хуваарлдаг. Мөн хөрш зэрэгэлдээ бүрээдж бас олон боломжийг олгож байна. Энд жил 30 хүн орос хэлний багшаар суралцах боломжтой. Үзэсгэлэнд би дандаа өөрөө ирж Монгол сургуулийн төгсөгчдийг харж ярилцаж тэдэнтэй уулздаг. Тэдний бүрээдэд илүү идэвхтэй суралцна гэж найдаж байна. Манай бүх найрамд тулсвал Оросын дорн зүгийн гол цайз юм. За тэгээд энд оролцдог гол учир нь юу вэ гэхээр манайх бол одоо Оросын төмөр замын сургуулиуд
Иркүүгийн, Москвагийн, Ленинградын энэ одоо Томскийн, Омскийн хотуудын одоо төмөр замын сургуультай хамтын ажиллагаатай байдаг. Оросын холбооны улсын 25 ихтэй сургууль өөрсдийн давуу талаа харуулахаар Улаанбаатарт хүрэлцэн ирсэн бөгөөд хэд бүгдээрээ Монгол оюутнуудыг элсүүлэхийг хүсэж байна. Бид гадаадын иргэдэд зориулж дотор байрыг тохижуулсан. Энд нэг хүний тохилог, гал тогоо, шүршүүр болон бүх зүйлээр бүрэн хангагдсан. Энэ нь сард 60 мянган төгрөгийн үнэтэй байдаг ч 800 хүртэл мянган төгрөгийн тэтгэлэг олгодог. Оюутнууд чинь сургуулиас хөөгдөж, зүгтэж, гомдол. Янз бүрийн оюутнууд байдаг. Энд тусгайлан орос хэл суралцахаар ирж, орос хэлний багш болохоор ирсэн оюутнууд бий. Мөн муу оюутнууд бас бий. Зарим нь бүр хөөгддөг. Үүнийг нуух шаардлагагүй. Тус үзэсгэлэнгийн зочдын дунд ирээдүйн оюутнууд төдийгүй Оросд сургууль төгсөгч багтжээ. Тэдний нэг Түшин Жаргал эрхүүгийн анагаах ухааны хэлний сургууль төгссөн байна. Манай Орос багш нар бол яг Монгол хүүхдүүдэд маш найрсаг, айгуу дотн нийлдэг, харьцдаг учраас та хэд ингээд очиход манай Орос багш нар бол та хэдийг ерөөсөө ингээд хүсэр хаяхгүй маш сайн тусаж дэмжиж яг бүх ингээд хичээлийн 6 жил яг тэр үед нь бүгдэнд нь дэмжиж ингэж ажилласан шүү. Би одоо Орос сургууль төгссөн болохоор тийм болохоор Оросоо очиж сурах гэж одоо тэгээд ер нь бол өөрийнхөө ирээдүг Оросд харж байгаа болохоор Орос университетуудыг одоо ингээд дээд сургуулиудыг харж байгаа. Тэгээд сая высшая школа дээд экономикийг харж тэгээд одоо Санкт-Петербург, Москва хоёрт сурд юм билүү гэж бодоод л явж байна. Монгол улс дахь Оросын боловсролын сонголт 2025 үзэсгэлэн 10 дугаар сарын 17-18-ны өдрүүдэд Улаанбаатар дахь Оросын шинжилгээ соёлын төв 2 өдөр үргэлжилнэ. Жанчуудаарч Баттарч, Баттала Багдаев, Евгений Павлов, Ice Global. Энэ амралтын өдрүүдээр урлаг спортын олон үйл явдалтай байна. Үүнээс хамгийн сонирхолтой нь олон улсын иргэсийн өдрийг угтсан үйл ажиллагаанд оролцож мэдээж хамгаалдаг болохыг уриалъя. Түүнчлэн 2 төрлийн явган алхалт Тодорхойлбол бол сонгон хайрхан тэрэлжий гороонд үрье. Манай улсад үндэсний гэрэл зургийн салбар үүсч хөгжсөний түүхт 90 жилийн ой зориулан анхны гэрэл зурагчдын нэг Мишгийн лавх сүрэнгийн үнэн үзэсгэлэн Монголын үндэсний түүхийн музейд гарч байна. Түүний ажиллаж байсан үеийг Монголын гэрэл зургийн хөгжлийн сэргэн мандалтын үе гэдэг. Тэрээр Ломоносовын нэрмжит Москвагийн их сургуулийн гэрэл зургийн сэтгүүлчээр Германы Лейпцигт гэрэл зургийн дээд курс төгссөн. Үнэн сонины гэрэл зургийн сэтгүүлч сурвалжлагчаар ажиллаж байсан юм а. Энэ сарын 19-ний ням гарагаар өндөрлөг лавх сүрэн агсны үнэн үзэсгэлэн үзэж мэлмигэ баясгаарай. Дэлхийн байгаль хамгаалах сан олон улсын иргэсийн өдрийг өгтөн Улаанбаатар цэцэрлэгт хүрээлэн буюу Хүүхдийн парк дахь Ирогийн паркт цоохор иргэсийн экологийн ач холбогдлыг таниулах, хамгааллын үйл хэрэгт уриалах зорилго бүхий танин мэдэхгүй бүтээлч оролцог хангасан тоглоомын хэсгүүдтэй сонирхолтой өдрөлгийг зохион байгуулах гэж байна. Оролц, мэд, хамгаал, иргэсийг хамгаалах үйлсэд бид бүгдийн оролцоо чухал өдрөлөг 18-ны 12 цагт эхэлнэ. Ньюстерг студийн продюсер Дуучин Инхманд анхны бие даасан намрын бороо VIP амьд хөгжмийн тоглолтоо хийх гэж байна. Тоглолтод Дуучин алтан цэцэг, баяр цэцэг, сэрчмаа, дэлгэр мөрөн, нэмсэглэлийн ган хуйг болоод титэм салхи, айстоп хамтлаг урилгаар оролцсноо. Тоглолт 18-ны 18 цагт Corporate Convention төвд болно. Бямб гарагт болох бас нэгэн сонирхолтой үйл явдал бол булангийн уншигчдын уулзалт юм. Уншсан ном хийгээд шинэ гарсан ном нийтлэлүүдийн тухай хөгжмийн аялгаунд ярилцаж сэтгэлдээ хуваалцсан цайны үдшилтээг зохион байгуулдаг үйл ажиллагааг UB Life сайтаас Алисагийн тэмдэглэл Facebook группийн уншигчдад зориулан зохион байгуулдаг. Хэн бүхэнд нээлттэй энэ үйл ажиллагаа Regency Residence хотхонд болох юм байна. Ганжуурс өдрийг барьж гороолоход 3 нас нэмэгддэг. Сайн сайхныг бэлэгддэг гэдэг. Зүүн хүрээ Дашчоолын хийдийн лам хуургууд Ганжуурс өдөртөө гороолох гэж байна. Нийтдээ 6-7 км алхах энэ аяллыг Бодмөрийн жим төрийн бас байгууллагаас зохион байгуулж байгаа бөгөөд 19-ний ням гарагийн өглөө 6 цаг 30 минутаас эхэлнэ. Түүнчлэн Амарлан аяллалын клуб 19-ний ням гарагт Тэрэлжийн Улаанбаатар амралтын газраас оргих хуулаар дамжин горхины Ариабалын хийд хүртэл алхах аялалдаа урьж байна. Тэрэлж рүү автобус түрээсэлж явах тул унааны зардлаас өөр ямар нэгэн хураамжгүй аялалд нэгдэхийг хүсвэл урьдчилан бүртгүүлээрэй. Энэ сарын 18-аас 19-нд Солонгосын боловсрол соёлын нэгдсэн үйл ажиллагаа Korea Connect болно. Угар Солонгосын их дээд сургуулиудаас хүрэлцэн ирсэн албан ёсны төлөөлөгчтэй уулзаж бодит мэдээлэл олж авах боломжтой. Мөн урлаг соёл, Солонгосын уламжлалт, тоглоом наадгай, мөнгөн шагналтай тэмцээн уралдаан болно. Солонгост очсон мэт 2 өдрийг өнгөрүүлэх тус үйл ажиллагаа Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимд болох гэж байна.
Баян Онгор аймагт анх удаа холбог тулааны чансаа тогтоох тулаан болох гэж байна. Үүгээр шилдэг залуу тулаанчид ур чадвар, сэтгэл зүрх, хүч чадлаа харуулж MJL-1 холбооны албан ёсны чансаанд бичигдэх эрхийн төлөө өрсөлдөнө. Тэмцээн 18-ны Бямбгарагт аймгийн спортын ордонд болно. Үзэгчдээ амралтын өдрөө ая тухтай өнгөрүүлээрэй. Энэхүү өрөөнд глобал мэдээний хөтөлбөр өндөрлөж байна. Та бүхэнд маш их баярлалаа. Хөтлөгч Мөнх баяр байлаа. Дараа дахин уулзцгаая.